энэ дагалт хууль дээр нэг хуулийг санал хураалгаж өгөөч. Энэ Монгол улсын иргэн гадаадад хувийн хэрэгээр зорчих, цагаашлах тухай хуулийн 7-р зүйлд өөрчлөлт оруулах шаардлагатай байгаа. Энэ ямар учиртай юм бэ гэхээр одоо эцэг их хууль ёсны төлөөлөгчөөс гадна өөр хүнтэй хүүхэд хэл нэвтрээд тэгээд одоо хүний наймаа янз бүрийн асуудал золиос болоод байгаа. Тэгэхээр энэ хилээр нэвтрсэн тохиолдолд хүүхдийн байгууллагад одоо энэ хууль сохилох байгууллага мэдэгдэж байна гэсэн ийм заалтыг оруулахыг санал хураалгаж өгч.